Бидний амьдрал, хөгжил, дэвшил байнга өсөн нэмэгдэж байгаа хэрэглээнд их дэлхийг хайрлах, ногоон соёл иргэншил шилжих, эко үзэл санааг үр хоочтой хөвшүүлэхийг шаардаж байна. Бидний ирээдүй өнөөдрөөс эхэлдэг 2013 он байгаль орчны боловсролыг дэмжих жил. 7 тэрбум хүн төрөлхтнийг тэжээх гэж их дэлхийн нөөц баялаг хүрэлцэхгүй байхад та бид үйлдвэрлэсэн хоолныхаа 3/1 буюу нэгдсэн үндэсний байгууллагын тооцоосноор 1.3 тэрбум тонн хоол үргүй хайж байна. Үүний зэрэгцээ дэлхийд дээрх 7 хүн тутмын нэг нь оройн хоолгүй хонож өдөр бүр 5-аас доош насны 20 мянган хүүхэд өлсгөлөнгөөр үхэж байна. Хоол хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд дэлхийн нийт газар нутгийн 25%, цэвэр усны 70%, ой модны сүрэлд оройтлын 80% ноогдож байгаа нь биологийн олон төрөл зүйлийг хамгийн ихээр устгаж байгаа гол шалтгаан нь болж байна. Бод эд химэн гэсэн уран дээр болж байгаа энэ жилийн дэлхийн байгаль хамгааллын өнөөдөр та хоол хүнсээ зөв сонгож, байгаль орчиндөө нөлөөлж буй сөрөг нөлөөллийг бууруулж, дулаарлын хамгийн ноцтой шалтгаан болсон хүлэмжийн хийг багасгахад бодит хувь нэмрээ оруулж, ухаалаг хэрэглээтэй амьдрахыг бусдад заавал уриалаарай. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ, та бүхэн тавтаа сайхан барцгааж байна уу? Юуны өмнө ногоон хөгжил нэвтрүүлгийг сонгон үзэж байгаа эрхэм үзэгч танд баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бүх дэлхийн байгаль хамгаалах өдөр хүнсний хог хаягдлыг багасгах гэсэн сэдвээр явагдаж байгаа энэхүү олон улсын үйл ажиллагааг Монгол улс зохион байгуулах хүндтэй үүрэг хариуцлагыг хүлээгээд байгаа билээ. Даян дэлхийн хүмүүсийн их дэлхийн байгаль орчныхоо төлөө хийж байгаа ногоон ажил үйлс энэ л өдөр дээд зэгтээ хүрдэг. Тэгэхээр манай нэвтрүүлгийн дугаар болгоныг алгаслагүй үзэж бас байгаль их дэлхийн орчныхоо төлөө бодиттой ажил үйлсийг үргэлж хийж бас бидний нийгмийн мэдээллийн хэрэгсэлд үргэлж үнэтэй санал зэтгэлээ үлдээж байдаг эрхэм үзэгч та бүхэндээ ногоон хөгжил нэвтрүүлгийн уран бүтээлчдийн өмнөөс бүх дэлхийн байгаль хамгаалах өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр ногоон хөгжил нэвтрүүлэг өнөөдөр үзэгчид та бүхэнтэйгээ уур амьсгалын өөрчлөлтийг бууруулж сааруулахад олон нийтийн оролцоо, хувь хүмүүсийн хувь нэмэр ямар байх ёстой юм бэ гэсэн сэдвээр ярилцах гэж байна. Ингээд манай нэвтрүүлэгт оролцож байгаа Органик Монгол төслийн хөтөлбөрийн зохицуулагч он танаас ихний асуултаа асуу. Ерөн бол та бол бас энэ ногоон бодит ажил үйлсийг хийхэд бол танай хөтөлбөр бол сүүлийн 5 жил бол тасралтгүй маш одоо идэвхтэй ингэж явж байгаа тийм үзэгчид бол мэдж байгаа. Тэгэхээр ер нь өнөөдөр одоо Монгол улс орн байна дэлхийн байгаль хамгаалах өдрийг зориод зохион явуулж байна. Хүнсний хог хаягдлыг багасгах гэд. Жишээлбэл миний уншижсэн нэг мэдээлэлээс үзэхэд нийт одоо дэлхийд дээрх нийт хүнсний одоо хог хаягдлын 30% бол энэ чиглэлд байдаг. Тийм учраас энэ нөгөө мөнгөөр ингээд аваад үзэхээр зэрэг 1 триллион $1 болдог гэж байгаа юм байна. Тэгэхээр яг энэ асуудалд одоо Монгол улс орн бас дэлхийн бусад улс орнуудтай хамтран одоо анхаарлыг хандуулж байна. Энэ тал дээр та бас үзэгчдэд ямар одоо бодит шин мэдээллийг хэлж чадах вэ? Монгол улс маань ерөнхийдөө нүүдэлчин соёл ахуй гэдгээр олон зууны туршид ирсэн. Сүүлийн үед суурин соёлын иргэншил рүү сэлдсэн боловч харьцангуй байгаль орчинд хамгийн ээлтэй амьдралын хөвшилтэй, дээрэс нь одоо хүнсний асуудал дээр хүртэл байгаль орчинд аягүй тийм ээлтэй ийм арт түмэн байсан гэсэн утгаар нь бас энэ нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны хөтөлбөр маань бас манай Монгол улсыг сонгож энэ арга хэмжээ зохион байгуулахаар болсон бахаа гэж бодож байна. Тэгээд дэлхийн дулаарлын асуудал маань бол өнөөдөр дэлхийн нийт бол зөвхөн нүүрс төрөгчийн хийний асуудлыг яриад байдаг. Гэтэл нүүрс төрөгчийн хийнээс гадна метаны хий, азотын хий тэсэл гэдэгтэй энэ одоо хар нүүрс төрөгч гэсэн юм 3 үндсэн хийний талаар ерөөсөө ярьдаггүй. Тэгээд энэ чиглэлийн мэдээллүүдийг судлаад үзэхээр энэ болгон маань яг үндсэндээ бол ерөөсөө хөдөө аж ахуйн салбар буюу яг дэлхийн нийтийн хүнсний хэрэгцээг бий болгоход одоо зарцуулагддаг те энэ их эрчим хүч, энерги, дээрэс нь байгалийн нөөцийн доройтол одоо энэ бүх юмтай улбаатай гардаг ийм хийнүүд байдаг юм байна. Тэгээд дэлхийн дулаарлын одоо ерөөсөө нийт шалтгааны 51% нь зөвхөн метаны хий ялгаралт гэж байгаа. Тэгээд энэ метаны хий одоо энэ 50% маань 80% нь гэхлээр цэвэр эрчимцэн мал аж ахуй. Одоо өөрөөр хэлбэл дэлхийн нийтэд амьдарж байгаа 7 тэрбум хүний хүнсний хэрэгцээг хангах зорилтоор өсгөж үрдүүлж байгаа тэр бүх мал аж ахуй тий одоо яг эрчимжүүлсэн энэ хандлагатай хөдөө аж ахуйн хандлага маань өөрөө дэлхийн дулаарлын номер 1 шалтгаан болсон байна гэсэн ийм мэдээлэл бол одоо энэ нэгдсэн үндэсний байгууллагын одоо хүнс хөдөө аж ахуйн хөтөлбөр гэдэг ФАО-гийн гаргасан 200 жилийн дотор 7 тэрбум төгрөг болчлоо. Одоо эх 15 жилийн дотор 15 тэрбум болох юм прогнозтой явж идэг. Тэгэхээр энэ 15 тэрбум хүний чинь тэжээх одоо байгалийн нөөцийн чадамж гэдэг маань өөрөө дэлхийд байхгүй болж эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл тий хүний ерөөсөө анхаачны хэрэгцээг хангах эрүүл аюулгүй орчинд эрүүл хүнс идэж амьдрах гэсэн энэ хэрэгцээ нь өөрөө хумигдаад эхэлж байгаа автоматар. Нэгсэндээ хүн төрөлхтний өөрсдийнх нь хөгжил, дэвшил, тоо толгойнхын өсөлт нь эргээд өөрсдийнхөө эрүүл аюулгүй орчинд амьдран суух нөхцөл байдлаа хумаад эхэлдэг. Үүнээсээ уудлаа дэлхийн дулаарлал үүсдэг. Үүнээсээ уудлаа технологийн дороотол бий болдог. Эргээд одоо тэрийг яаж бид нэр дасан зохицох вэ? Яаж урьдчилан сэргийлэх вэ гэдэг асуудлаар ярьж эхэлж байна л да. За баярлалаа. Өнөө эргээд бас ярилцах боломж олдох бах. Тэгэхээр үзэгчдээ миний гарт өнөөдөр 6 хэм буюу халуун гарыг дэрх бидний ирээдүй гэдэг энэ ном одоо би зориод бас үзэгчдээ үзүүлэе гэж бодож байгаа. Тэгэхээр магадгүй үзэгчд бас энэ номыг аль хэдийн уншсан байх. Тэгэхээр энэнийг одоо Монгол
хэлнэ хөрвүүлсэн одоо орчуулагч мөн экологч Бат Баясгалныг бид бас өнөөдрийн нэвтрүүлэгтээ зориуд бол бас урьж оролцуулсан байгаа. Яагаад гэвэл өнөөдрийн бидний нэвтрүүлгийн сэдэв маань өөрөө уур амьсгалын өөрчлөлтийг бууруулахад олон нийт хувь хүмүүсийн оролцоо хувь нэмэр ямар байх ёстой юм бэ? Яаж гэдэг энэ асуултад бид нар хариулт өгөх ёстой гэж бодож байгаа. Тэгэхээр өөрөө ер нь энэ алдарт Английн нийтлэлчийн номыг яагаад одоо унших та бас хөрвүүлж унших болсон юм бол да энэс яриагаа хэлэх ойлоо. Яг би өөрөө экологч тэгээд бас эрдэмчлэгийн чиглэлээр бас ажилладаг учраас нэлээд их материал шаардлагатай болдог л тоо. Тэгээд ер нь тиймэрхүү явцад бол тиймэрхүү шинжлэх ухааны судалгааны ялангуяа Монгол орны хэмжээнд бол маш ховор байдаг. Дэлхийн хэмжээнд бол судалгааны ажлууд бол маш ихээр хийгдэж байдаг. Тэр нь олондоо гараад ингээд одоо хэвлэгдээд гарч байдаг. Гэвч тэд нар маань нөгөө бидний нөгөө хэлний саад барьерээс болоод тэрэндээ хүрч чаддгүй. Тэгээ яг интернетээр ухаж байгаа одоо энэ нөгөө Linus гэдэг энэ хүний Вангийн нийгэмлэгийн одоо тэр шинжлэх ухааны одоо тэрүүн шагналыг авсан юм бүтээл байсан. Тэгээд энийг орчуулъя гэд зоригсон 2 жил суусан. Тэгээд ямар ч лсэн гаргасан. Тэгэхээр таны хувьд яг үзэгчдэд хэлэхэд яг энэ номны одоо гол одоо хамгийн үнцэнтэй амин сүнс зүйл нь юу вэ? Тэгэхээр энэ ном маань болохоор 500 гаруй эрдэмчлэгийн бүтээлээс гаргаж авсан энгийн хүмүүс зориулсан юм шинжлэх ухааны бүтээл гэхгүй юу. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр бүх одоо энэ номонд орсон мэдээллүүд бол дандаа шинжлэх ухаанаар нотлогдсон, батлагдсан ийм материал дээр үндэслээд дэлхийн ирээдүй энэ уур амьсгалын дулаарлын ийм эрчимтэй үед хэрхэн өөрчлөгдөх вэ? Ямар дүр зураг харагдах вэ гэдэг энэ дүр зургийг энэ номоор гаргасан юм байна лээ. Тийм учраас энийг шинжлэх ухааны одоо шийдлэг ийм бүтээл болгосон. За энэ номны гол онцлог нь юу гэхээр 1-ээс 6 хэм хүртэл одоо дэлхий дулаарвал дэлхий өөрөө хэрхэн яаж өөрчлөгдөх вэ гэдэг гийг одоо харуулсан. За 1-ээс 6 бүлэгтэй байгаа. 1 хэмээр дулаархад дэлхий яаж өөрчлөгдөх вэ? 2 хэмээр дулаархад яаж өөрчлөгдөх вэ? Энэ дээрс нэг асуулт гарч ирнэ л дээ. Яагаад 10 хэм биш, тийм ээ? 3 хэм биш. Яагаад 20 хэм биш те? Яагаад 6 хэм бэ? 6 хэм бол ерөөсөө л энэ шинжлэх ухааны бүтээлээс тооцоолоод прогнозлоод гарахад 6 хэм бол дээдгээс гарах. Энэс цааш амьдрал байхгүй гэсэн. 6 хэмд хүрэх юм бол дэлхий байхгүй болно л гэсэн үг. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлт гэдэг маань бид нар байгаль орчны асуудал юм шиг хараад байдаг. Яг үндэ бол байгаль орчны асуудал ч гэсэн нийгэм эдийн засгийн асуудал байдаг. Яг л хүн өөрөө байгалийн амьтан. Тэрэн дээрээс улбалаад юу гэж нөхлөөрэ уур амьсгал 1-ээс 6 хэм хүртэл дулаархад байгаль өөрчлөхөөс гадна тэрийг дагаад нийгэм өөрчлөгдөнө. Хүмүүсийн зан харьцаа өөрчлөгдөнө. За тэрийг дагаад тухайн улс орны эдийн засаг тэр чигээр өөрчлөгдөж байгаа. Жишээ нь одоо 2 хэмээр одоо дулаарлаа гэж бодъё дэлхий. Жишээ нь одоо Пакистан, Энэтхэг хоёрын одоо хөлийн завсраар уурсдаг одоо Индус гэдэг гол юм тийм ээ. Энэ бол ерөөсө 2 улсын стратегийн хувьд маш чухал тийм гол байдаг. 2 хэмээр дулаархад өндөр уулын одоо тэр сардгууд нь бүгд хайлаад тэр гол байхгүй болно. Тэр гол байхгүй болоод ирэнгүүт яг 2 улсын хооронд зөрчилдөөн үүснэ. Хоёулаа цөмийн зэвсэгтэй орон. Тэрнээсээ болоод цөмийн дайн гарах ч юм уу тийм ээ. Тиймэрхүү одоо магадлалууд юу байна? Тэр болгоныг энэ номонд оруулсан байна. Гэх мэтлэн. Тэгэхээр яг үгүй бас үзэгчид бид бол ерөнхийдөө бол энэ бол биднээс хол асуудал биш юм гэж хэзээж ойлгож болохгүй. Ерөнхийдөө шууд бус утгаараа бидний өдөр тутмын амьдралд нөлөөлөл үзүүлнэ, өөрчлөлтийн одоо үр дагавар бий болно гэж ойлгож болох нэ гэж эргээд бас сонирхолтой яриа өрнүүлээ. Ер нь Данаас өрн доктор дэд профессор бас манай нэвтрүүлгэнд оролцож байгаа. Ер нь сая бол Баясгалан экологч маань хэлж шүү дээ. 2 хэм дулаархад тий дэлхий яаж өөрчлөгдөх вэ гэдэг ч юм уу тий. Тэгэхээр зөв Монгол улс орн маань 2.1 хэмээр дулаарсан байгаа шүү дээ. Яг одоо дэлхийн дундчаас 3 дахин илүү. Энэ үед одоо бид нар яах ёстой вэ? Ямар одоо хүмүүс хувь хүн болгон олон нийт иргэд бид нар одоо бас ямар оролцоотой яаж амьдрах ёстой вэ? Амьдралаа яаж зохицуулах ёстой вэ? Та энэ дэр бас ямар санал хэлэх вэ? Хувь хүний зүгээс таны асуултанд хариулахад бол энэ монголчууд бидний хувьд юунаас эхлэх үү гэд нэгдүгээр уснаас тэгээд ойжуулалтаас тий. Энэ хоёр бол хамгийн гол гэж бодож байна л да. Усны хувьд бол хүн болгон ус бол Монголын хувьд бол хамгийн хомс гэдэг дээр бол нэлээд их сонссон баг. Тэгэхээр усан дээр бол
хэрэг хувь хүн талаас ярих юм бол биднээс дор хаяж одоо байран дээр амьдардаг хүмүүс усаа яаж ариг гамтай хэрэглэх үү те. Гадны улс орнуудад бол та нар хэрэг аялаад энэ тэнд явж исэн хүмүүс бол мэдж байгаа карантины хажууд скан тавьсан байдаг шүү дээ. Биднээс ерөөс ойшоогүй тэрэнд нь шүдний сойзол хийдэг. Тэгтэл тэр чинь бол уг нь амаа угаах усны чинь хэмжээ энэ сканаар хэмжигдэшүүл гэсэн ийм л ойлголт шүү дээ. Тэгэхээр биднээс бол карантин нийцэл шүдэ угаагаад 2 минут зогсдог усанд гойж байдаг те. Энэ мэдчлэн асуудал бол байдаг. За тэгээд яг энэ дээр зүгээр бас жишээ гэх юм бол Германд манай нэг танил багш те Германд явж байхдаа усанд орсон гэсэн. Тэгээд усанд орчоод дараа нь гомдолж исэн байхгүй юу гэхээр нэг хэдхэн минут одоо 30 секунд болоод ч юм ус нь автоматар хаагдчихдаг. Тэгээ яхаа мэдхэ болчдөг. Тэгтэл уг нь бол тэр чин бие нь орохчоод саунд бүрэн саундчаад тэгээ дараа нь 30 секундэд багтаагаад усаар ингээд булхаад тэгээ зайлаад анги гараад ирт юм л да. Тэр Герман бол усыг бол яаж хэмжих мэддэг байгаа байхгүй тий. Тэр энэ мэдчлэн маш жижиг зүйлээс бол ихнэ л дээ. Тэгээ ойжуулалтын үед бол сүүлийн үед мод тарих үзэгдэл бол их эрчимтэй өрнжийн те хүмүүс ч гэсэн их дуртай гэр бүлэрээ ч гэсэн оролцож байна. Хамгийн гол нь мод тарих гэдэг бол нэг асуудал. Харин тэр модыг ургуулна гэдэг бол хамгийн гол нь шүү дээ. Тэрэн дээр бас нэлээд анхаарал тавиасаа. Биднээс хүүхэд байхдаа 3 дахь оролт амьдарчсэн л да. Биднээс нэг мод тариад өдөр болгонд дүүтэйгээ хувингаар ус зөөжсэн. Тэгээд ингээ 20 жилийн дараа нь харахад бол одоо 5 давхар байшинтай тэнцгээс өндөр мод болсон байна тий. Тэгэхээр энэ мэдчлэн хувь хүний оролцоо их л дээ. За баярлалаа. Тэгэхээр эрхэм мөндөд үзэгчтэй бид нар нэвтрүүлгийнхаа уламжлал ёсоор нийгмийн мэдээллийн хэрэгсэлд ирсэн үзэгчтэйгээ санал сэтгэлийг янжин сүрэн хор сурвалжлагч та бүхэндээ тайлбарлана. За баярлалаа. Та бүхэндээ орой минь хүргэе. Ногоо хөгжил Монголын ирээдүй манай захим хуудсанд зочилж аваад баярлалаа. Юуны өмнө манай Facebook хуудсанд зочилж үнтэй санал сэтгэгдлээ үлдээж манай дугаар бүрийг алгасалгүй үздэг нийт 25812 хэрэглэгчтэй дэлхийн байгаль хамгаалах өдрийн баярын мэндийг дахин хүргье. За бид өнөөдрийн сэдвтэй холбогдоод уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицгүй талаар та хэр зэрэг ойлголттой вэ гэсэн санал асуулгыг нийт онлайн хэрэглэгчдийнхаа дунд явуулсан. Одоогийн байдлаар тус санал асуулгад нийт 2700 гаруй хэрэглэгч оролцсноос дийлэнх нь буюу 1199 хүн дунд зэрэг гэсэн хариултыг сонгосон байна. Мөн өөрсдийн сэтгэгдлийг үлдээсэн байгаа эдгээрээс та бүхэн уншиж танилцуулахад Чингачгук Чак гэдэг энэхүү оролцогч бол манай байнгын оролцогч байгаа. Тэрээр хэлэхдээ уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицгүй гэдэг бидний ойлгож байгаагаас арай өөр ойлголтыг хэлээд байгаа юм а. Экологийн тэнцвэрт байдлыг алдагдуулж намаг голын голдрол газар дор байгаа үнэт металл мод ой мод зэргийг ер нь бүгдийг нь хүсэл сонирхолд нийцүүлэн өөрчлөлтийг боль гэд байгаамаа гэсэн сэтгэлийг үлдээсэн байна. Мөн та бүхэн өөрсдийн сэтгэлийг үлдээж мөн хүмүүсийн бичсэн сэтгэлийг уншиж танилцахыг хүсвэл манай Facebook хуудсанд зочлоорой. За баярлалаа найрууд очоо. Тэгэхээр эргээд би зоч руугаа хандах гэдэг юм л да. Ер нь уур амьсгалын өөрчлөлтийг бууруулж сааруулахад бид нар яах ёстой вэ? Юу хийх ёстой юм бэ? Гэдэг зарим бол дэлхийн чиг хандлага бол одоо үндсэн 2 чиглэл байгаа. Нэг нь бол уур амьсгалын өөрчлөлт дасан зохицох, хоёрдугаар нь бол хөдөлмжийг бууруулж сааруулах гэсэн юм хоёр үйл ажиллагаа байгаа. Тэгвэл тэргүй уур амьсгалын өөрчлөлтийг бол эргэлт буцалтгүй юм өөрчлөлт юм. Тэгэхээр энийг бууруулж сааруулах юм уу? Аль эсвэл дасан зохицох гэдэг нь аль нь одоо бидний монголчууд бидний хувьд одоо хамгийн одоо байх ёстой арга зам байх вэ? Ононгол. За Төв Азийн чэжинд оршдог Монгол улс маань бол яг байгаль газар зүйн тогтцоороо маш энэн эмзэг юм бүс нутаг тооцогддог. Тэр тусмаа одоо хүн бидний яг гол амьдрал хэрэгцээ болж байгаа хөрс гэсэн ганцхан зүйл дээр ярихад л ерөөсөө хүүхдийн зулаа шиг нэмгэн хөрстэй газар тооцогддог. Тэгээ хөрсний илэгдэл бол одоо маш эрчимтэй явагдаж байна. Нийт газар нутгийн маань 80 орчим хүн хөрсний гүн илэгдэлд орж байна. Усны нөөцийн одоо 60 орчим хувь нь одоо ер нь бараг дуусж гин гэсэн юм хандлага гарч байна. Тэгэхээр бид бол одоо Монгол улсын хувьд бол уур амьсгалтын өөрчлөлтийг бол ер нь бууруулах миний зөв хувийн бодол шүү. Бууруулах болцоо бараг байхгүй болцоо. Ягаад гэвэл биднээс гадна дэлхийд дээр амьдарч байгаа тэр 6.9 одоо 7 тэрбум хүн чинь уже энэ дэлхийн дулаалын гар болчихсон. Тэгэхээр бидний хувьд бол одоорсоо дасан зохицох гэдэг энэ хандлага руугаа хандсан илүү дээр санагдаад байгаа. За хувь хүний зүгээр одоо суурин иргэншил нийт хүн амын маань 1.5 сая нь одоо суурин амьдралаар амьдарч байна. Бусд нь бол ерөөсөө дандаа байгаль орчинд ээлтэй амьдралаар амьдарч байна. Орон нутагт сууж байгаа хүмүүс бол. Тэгэхээр хотод амьдарч байгаа 1.5 сая хүн маань одоо яг бодитоор хамгийн ихний ээлжинд сэтгэлгээгээ өөрчилмөр байна. Өөрөөр хэлбэл одоо энэ дэлхийн
байгаль хамгаалах өдрийн ураач нь Think Eat Save гэж байгаа шүү дээ. Тэгэхээр хамгийн ихний ээлжинд бодооч тий энэ уур амьсгалын өөрчлөлт явагдаад байна шүү. Энийг одоо бууруулахад хувь нэмрээ оруулаач, сэтгэлгээнд өөрчлөлт оруулаач гэсэн ураа юм гэж ойлгоод байгаа. Хоёрдугаарт нь eat гэхэлэр одоо идж байгаа юм дээр анхаараач. Өөрөөр хэлбэл идж байгаа юм чинь байгаль орчинд одоо их хэрэг сүрэн нөлөөтэй байна вэ? Тэр чинь бий болохын тулд ямар их байгалийн нөөц одоо бий болж байна тий. Ганц идэгч биш ерөөсө хэрэглэж байгаа юм чинь өөрөө бий болохын тулд байгалийн нөөцийг үрээд байгаа шүү дээ. Тэгэхээр хэрэглэн дээр яаж хяналттай авах вэ? За тий хадгал гэхлээр мэдээж одоо яг хэрэглээгээ зүй зохистой байлгах тий. Аль болох шаардлага хэрэгцээг бий болгохгүй байлгах, хэмнэх гэдэг маань одоо яг түрүүн манай доктор ярьснаар эрчим хүч ус гэдэг тий. Хамгийн анхны бидний амьдралд ерөөсөө байж идэг юмнууд энийг яаж хэмнэх вэ? За тий эрчим хүчний хэмнэлт дээр бол ерөөсөө жишээлбэл зүгээр жишээ татаал ярихад Монгол хүн өнөөдөр ялангуяа явдаг хүн айгуу цовор болсон тий. Тэгэхэд лефтээр явахгүй байх гэдэг маань л өөрөө цаанаа эрчим хүчний хэмнэлт, эрүүл мэндэд хэрэгтэй хийж идэг. Хамгийн энгийн алхам. За тэгээд болж игэл машингүй явдаг байх тий, машингүй өдөртэй байх тий, нийтийн тээвэрт суух, явган алхах, дулааны улирлал дуугаар явах гэл энэ болгон чинь цаанаа дандаа эрчим хүчний хэмнэлт. За тэгээд офисуудад бол одоо өдрийн цагт шаардлагагүй гэрлэг асаахгүй байх хэрэгтэй. Шаардлагагүй компьютерудаа өдөржин асаалтаа байх шаардлага алга. Шаардлагагүй байхын цаас хөвлөдөг шаардлага алга. Би зүгээр энэ өөрийнхөө хувийн зүгээс харахад бол манай Монгол улсад үнэхээр амар цаас үйлдвэрлэдэг орн болцсон. Хаасаагүй. Тэгэхэд энэ цаасны чинь цаана нэгдүгürt усны нөөц, эрчим хүч, дээрэс нь мод тий ийм байгалийн нөөцийн хамгийн том гурван нөөц явж байгаа. Гэтэл энэ цаасны хэрэглэг яаж боруулах вэ гэдэг дээр л жишээлбэл одоо хувь хүн байгууллага, сургууль, соёл тий бүгд хамгийн анхан шатны өөрчлөлтүүдийг бид нар бол маш жижиг юмнаас эхлээд хийчих ёстой юм байна. Миний хувьд бол яг уул уурхайн хариуцлагатай байдлыг хөгжүүлэхэд байгаль орчны шийдвэр гаргалтын иргэдийн оролцоо гэдэг. Энэ сэдв байгальд манад бол хууль нь байгаа. Байгаль орчны наривчлсан байдлын үнэлгээгээд энэ бол альва уул уурхай зам гүүр те энэ том бүтээн байгуулалтын төслүүд хэрэгжихээс өмнө хийгддэг ийм том үнэлгээ байгаа. Энэ үнэлгээнд бол иргэдийн оролцоог бол хангаж өгсөн хуулиар. Тэгэхээр энд бол иргэд өөрсдөө санаачлагтай мэдээлэл аваад бас оролцох хэрэгтэй. Байгаль орчны нөлөөлөл гэж юу ах вэ? Энэ уул уурхайн төсөл хэрэгцснээр ямар нөлөөлөл байж болох вэ? Тэрнийг нь бууруулахын тулд иргэдийн зүгээс бас яаж анхаарч хянаж байх вэ те? Ялангуяа нөхөн сэргээлтийн асуудал дээр иргэд өөрсдөө бас оролцохоос гадна хянах нэлээд хэрэгтэй байгаа л та. Тэгээ би судалгаа хийгээ явцад бол янз бүрийн олон улсын байгууллагаас ч тэр орон нутагт тэр зарим санаачлууд гарч ийн л та. Жишээ нь Азийн сангаас тэр орон нутгийн дунд сургуулийн хүүхдүүдэд бас тодорхой хэмжээр усны мониторингийн сургалтыг бол хичээл болгож оруулаад голын усныхаа тэ бохирдлыг сурагчид 10 жилийн сурагчид багш нар яаж одоо хянж болох вэ? Энгийнүүдээр бас бохирдлыг хэмжиж болох вэ гэдэг талаар тийм судалгаа хичээлийн хөтөлбөр бол боловсруулсан байсан. За бас ямар санаачлал гарч исэн гэхээр яг нөгөө хяналттай холбоотой, усны бохирдлын хяналттай, хөрсний хяналттай холбоотойгоор бол сум болгонд бол цагуурын станц гэж нэг байгуулга байдаг. Тийм байгууламж тэр нь бол нэг ажилтнтай тий. Тэгэхээр тэр бол зөвхөн цагуурын мэдээг ингэж хянжихаасаа гадна бас хэрэг тоног төхөөрөмжийг нь мэдлэгийг өгчих юм бол тэр хүн бас тухайн орчныхоо усны болон хөрсний одоо бохирдлыг тодорхой хэмжээгээр өдөр болгон хэмжээд тий. Энэ нөлөөлөл нь одоо ямар байна гэдгийг хэмжээд мэдээлээд авах боломжтой юм шиг байна. За баярлалаа. Тэгэхээр ууган бол сэтгүүлчээс асууя. Ер нь бол цөөхөн хэвлэл мэдээллийн байгууллага бол програмд ногоон бодлогыг бол барьж ажилладаг. Тэрний нэг бол яа харахгүй танаа нэвтрүүлэг байгаа. Тэгэхээр ер нь өөрөө бас энэ хэвлэл мэдээллийн үүрэг олон нийтэд ойлголт мэдлэгийг одоо түгэх энэ үйл ажиллагаанд хэвлэл мэдээллийн байгууллагууд ер нь ямар байх ёстой, ямар байгаа болоо манад. Ерөнхийдөө нийгмийн хариуцлага гэж сүүлийн үед их ярьдаг болсон л та тийм ээ. Тэгээ энэ телевизийн зүгээс ч гэсэн яг энэ хариуцлагыг ухамсарлах үүднээс 5 жилийн өмнө Organic Монгол нэвтрүүлэг гэдэг худлаалж өдрийн тахимтай хамтраад нэвтрүүлгээ бэлтгээд эхэлсэн байгаа. Тэгээд тухайн үед байгаль орчны талаараа ярихад хүн болгон хүлээж авдаггүй байлаа л да. Тэгээ сүүлийн үед бол яа харахгүй бүх газрууд өөрчлөгдөж байна, бодлого нь шинжлэгдэж байна. Энтэй холбоотойгоор байгаль орчны талаараа ярьдаг хүмүүс ихсэж байна. Дээрээс нэвтрүүлгүүд ч гэсэн нэмэгдлээ. Тухайлбал одоо яг энэ ногоо хөгжил Монголын ирээдүгээд нэвтрүүлэг гарч байна. Үүний дээр хэсгээр UBS телевиз дээр ногоо ирээдүй зорилттой шоу гэдэг нэг шоу хэлбэрийн нэвтрүүлэг гарч байна. Танаад мод тари мөн цэцэгчний хүслэн гэдэг их мэд нэвтрүүлгүүд байна. Энээс гадна сонин хэвлэлээр бол бас байгаль орчны тодорхой асуудал хөндсөн нийтлүүд гардаг. Гэхдээ ерөнхийдөө ажиглаад байхад үзэгчдийг гэдэг юм уншигчдыг соён гэгэрхүүлэхээсээ илүүтэйгээр улс төрчсөн асуудлыг аливаа өөр өнцгөөс харуулах гэсэн зорилттой тиймэрхүү байгаль орчны асуудлууд ерөнхийдөө илүү давмгаалаад байгаа юм. Тэрнээс ерөөсөө байгаль орчныг ийгүүл та байгаль орчныг өөрчилж юм шүү. Ингэх юм бол таны амьдралын хэм маяг арай өөр болох юм шүү, ногоон болох юм шүү гэдэг энэ талын мэдээлэл хомс байгаа. Энэ дээр ерөнхийдөө бодлого зангидах хэрэгтэй. Мөн бас тодорхой бодлого барьж байгаа холбогдох төрийн байгууллагууд нь ийм нэвтрүүлэг хийж байгаа
бас хүмүүсээ дэмжих хэрэгтэй юм болоо гэж зүгээр хүний хувьд сэтгүүлчийн хувьд бодож байгаа. Үүний зэрэгцээгээр ерөнхийдөө бид манай иргэд ч гэсэн нэг л зүйл өгдөг шүү дээ. Одоо амьдарч байгаа орчин муухай байна гэж яриад байгаа хэрнээ өөрөө тэрийг яах вэ гэж бодохгүй зөвхөн төр зэсгийг буруутгахыг боддог, төр зэсэг хийх хэрэгтэй юм шиг боддог. Гэтэл нэг хүн 1 м квадрат зүлэг тариад яг орсныхоо үүдийг зөвлөгжүүлэх боломж бол Монголд байсаарлаг байхгүй юу? 8500 төгрөг гаргаад нэг хүн 1 м квадрат зүлэг тарьчихад Улаанбаатар хотын нэг хэсэг газар зүлэгтэй болчих юм боломж байгаа. Гэтэл заавал төр хийх ёстой юм шиг, заавал төрд буруу өгөх ёстой юм шиг л зан монголчуудад байдаг. Бусдаас бүх зүйл нь хараатал юм шиг юм байдаг. Энэ сэтгэлгээнээсээ салж иж дараагийн асуудал нь шийдэгдэх байна. За баярлалаа. Тэгэхээр мэдээж хүмүүсийн хандлагыг өөрчлөх сая онон бол бас хэлстэй хүмүүсийн сэтгэлгээ гэх тийм. Тэгэхээр мэдээж хүн эхлээд тарих оюунд ногоон сэтгэлгээг бий болох хэрэгтэй болов гэж би асуудаг. Тэгэхээр Улаанбаатар хотод бол ногоон байгууламж бол асар бага байдаг. Тэгэхээр гэр хороол гэдэг бол бас Монгол манай Улаанбаатар хотын хувьд бол 15,000 гаруй одоо га талбайг эзэлдэг шүү дээ. Тэгэхээр эзэнтэй байгаа энэ талбайг хэрвээ ногооруулаад тий ногоон бас тодорхой санаачлагыг бий болгох юм бол үнэхээр бас бидний өнөөдрийн тулгамдж байгаа агаарын бохирдол, хөрсний бохирдол гэдэг ч юм уу эдгээрийг бууруулах нэг ач холбогдолтой гэж боддог. Ер нь та бол бас энэ талаар гэр хороол руу чиглэсэн бас нэлээд ногоон ажил үйлс хийдэг хүний хувьд бас энэ тал дээр ямар байр суурь явдаг вэ? Та өөрийгөө танилцуулах уу? Манайх бид бол энэ Органик Монгол хөтөлбөрийн анхны оролцогч. Ингээд манайх бол агар сургалт хоршоо гэсэн ийм хоршоотой. Тэгээд 6 буудалд одоо Сүхбаатар дүүргийн 6 буудалд одоо тэнд манай ногоон байгууламжийн үйл ажиллагаа явагдаж байдаг. 22 жил одоо энэ ажлыг эрхэлж байна. Амьдарч байгаа орчноо л одоо бид нэр ерөөсөө одоо сайхан хэвийн байдалд байлгах асуудлыг бол бүр толгойдоо бол одоо хийж авахгүй бол болохоо байсан юм байна. Ийм учраас одоо хүмүүс одоо өнөөдөр төмстэй хоол хийлээл гэхэд төмснийхээ одоо хальсыг аваад гадаа гаргаад хайчдаг байж болохгүй. Энийг харин аваад тэгээд тэр одоо хоолндоо доторх төмсний одоо махлах хэсгийн дотор талын хэсгийг аваад гадна талын хальсыг нэвхгээд одоо өөрийнхөө одоо хашааныхаа болонд газар засаад тэнд тарьчих юм бол одоо баг 1 кг шахуу нэг ийм төмсний хальснаас баг 6-700 г төмс гардаг. Гэх мэтлээ одоо энэ хог хаягдлыг бол маш их хаягдж байна. Тэр дандаа одоо ахуй хэрэглээний хог хаягдлууд байж байна. За одоо бид нар бол одоо ногоон байгууламж ерөөсө гэрийн хороолт бол ерөөсө баг байхгүй шүү дээ. Ногоон байгууламж яагаад өгөхтэй зэрэг энийг одоо нүүн суун гэдэг ч юм уу одоо ерөөсө бид нар одоо ногоон байгууламжийг ерөөсө нэг ойшааж авч хэлцэхгүй байгаа. Яагаад өгөхтэй зэрэг ногоон байгууламж бол тэр одоо хотын төвөөр л одоо гудамж талбайд байх ёстой юм шиг ингэж эндүү бодоод байх шиг байна. Тэгээ одоо ногоон байгууламжийг бол хэн бий болгох өгөхтэй зэрэг ялангуяа манай Монголд Улаанбаатар хотод болоод бусад аймагуудын төвүүд бол ард иргэдүүд өөрсдөө л энийг одоо хийх хэрэгтэй. Ядчил одоо гэрийн одоо хашаанд одоо дөрвөн буланд нэг одоо улаас ч юм уу хайлаас ч юм уу дөрвөн ширхэг мод тариад тэрнийг одоо хүүхдүүдээр услуулад өөрөө ч гэсэн услаад тэр чинь одоо ургаад ирэхтэй зэрэг нь 2 жилийн дараа л улаас хайлаас хоёр бол сайн усалж арчилд тордсон байхад 2 жилийн дараа л одоо 3 м болно. Энэ 3 м модтой өглөө босоод одоо мэндэлчгээд ярьж хөөрчхөд явж байхад ямар их одоо сэтгэл санааны хувьд ч гэсэн эрүүл мэндийн хувьд ч гэсэн маш их ач холбогдолтой. Тэрнээс гадна хайлаас улаас бол ерөөсөө өөрөө одоо нэг усаал авч чадчих юм бол навчных нь хэмжээ бол одоо 10-аас 15 см ийм одоо том талбайтай байдаг учраас асар их хэмжээний одоо агаарын бохирдлыг багсгаж байдаг ийм одоо бодис гаргаж байдаг. Энэ их чухал одоо юм байдаг юм аа. Экологч руугаа эргээд хандаа. Ер нь сая бол хүмүүсүүд яг өнөөдрийн байдлаар олон нийт иргэдийн бас итгэх санаачлага ямар төвшөнд байна, яаж байна гэд. Магадгүй зарим зөвхөн бидний нийгмийн мэдээллийн хэрэгсэлд бол сая манай сурвалжлагч хэлсэн 25,000 гаруй одоо байнгын оролцогч үзэгчд байдаг. Эднэрээс биднэрт хүсэж байгаа зүйл бол бүгдэнд нь бол хүсэл эрмэлзэл байна уу? Байна. Их дэлхийгээ хайрлая, байгаль орчноо хамгаалъя. Гэтэл тэд нар яаж гэдэг юм дээр бас төдийлөн бас нэг сайн учраа олохгүй бас тэднэрт ингэж хамгаалах ёстой гэдэг зүйлийг нь бас тий харуулж таниулж өгдөг ийм үйл ажиллагаа дутагдаад байгаа юм шиг зүгээр хувь сэтгүүлч миний хувьд бас тэгж бодогддог. Ер нь яаж одоо иргэдийн идэвх оролцоог дээшлүүлэх ёстой вэ? Тэгээ хамгийн наазах нь л одоо бид нар зөв яриад эхлэх хэрэгтэй байна л да. Жишээ нь одоо гадуур бол цаг агаарын өөрчлөлт гэж яриад байдаг байхгүй юу? Уур амьсгалын өөрчлөлтийг. Цаг агаарын өөрчлөлт бол уур амьсгалын өөрчлөлтөөс шал ондоо шүү дээ. Өнөөдөр нартай байна, маргааш бороотой байна. Энэ бол цаг агаарын өөрчлөлт. Ямар ч өөрчлөлт яаж ч өөрчлөгдөж болно.
Уур амьсгалын өөрчлөлт гэдэг бол одоо бид нарыг хэлээд байгаа нийгэм, эдийн засаг, байгаль хэрхэн яаж өөрчлөгдөж. Ингээд ойлголтоос ахуулаад бид нар байгаль дэлхийгээ өөрсдөө эхлээд таних хэрэгтэй. Шинжлэх ухааны үндэстэйгээр. Одоо хамгийн наад зах нь л гэхэд за бид нар одоо ингээд ногоон байгууламж гэж яриад байна тийм ээ. Хотод одоо яг Улаанбаатар хотод таригдсан ихэнх мод чинь улаас штэ. Улаас, хайлаас. Тэд нар байна ямар шинжлэх ухааны тийм таны одоо мэдлэггүй үүднээс учраас тэр маань дандаа эм улаас тарьцсан. Ихэнх нь. Манай биологчид бүгд мэднэ. Энээс гарсан одоо сөрөг нөлөөлөл юу вэ? Харшил маш их болсон. Хөвөн маш их болсон тийм. Одоо тэрийг тайрж болохгүй. Ургуулж болохгүй. Энэ юунаас болж байна? Энэ ерөөсөө мэдлэг байхгүй манай мэрэгжлийнхэн өөрсдөө ч гэсэн бас энэ дээр нэлээд идэвхтэй оролцох хэрэгтэй гэж би бодож байгаа. За тэгээд одоо жишээ нь миний энэ номон дээр орсон судалгаанууд бол нэг тийм хүнд судалгаанууд бол ер нь бол том судалгаанууд бий л дээ. Гэхдээ ер нь ингээд анзаараад тахад бол маш энгийн юмнууд байдаг байхгүй юу. Жишээ нь одоо ингээд уур амьсгалын өөрчлөлт болоод байна. Монголд хэрхэн яаж нөлөөлж ийн гэдгийг бид нар яаж мэдэх вэ? Жишээ нь одоо ингээд үер байна. Зам болгоны өвөл болгоны ахир өвлүүд байна тийм ээ. За одоо жишээ нь Америкийн зүүн эргүүдээр ингээд далайн шуургууд маш ихээр болоод байна. Эдгээр ямар зүй тогтлоор яагаад ингэж яваад байна? Энэ маань одоо жишээ нь Монгол орны хувьд яаж нөлөөлж байна? Жишээ нь 2007 онд бол маш хатуу өвөл болсон шүү дээ. Энэ юунаас болсон? 2010 оны зууд байна. Харын зууд байна тийм ээ. Ургамалгүй болсон. Ерөөсөө л хуур ажилтаас болсон. Гэхдээ бид нар тэрийг ерөөсөө хүлээн зөвшөөрдөг байхгүй. Энэ бол ерөөсөө байгаль өөрөө ингээд өөрөө л ингээд өөрчлөгдөд яагаад вэ? Яг үүндээ бол малын тоотлогоо бол бэлчээрийн даацаас хамаагүй олон болцсон шүү дээ. 40 сая гэдэг бол. Гэтэл бид нар одоо яг манай Монгол орны бэлчээр дээр хичнээн тооны мал байх ёстой юм бэ гэдэг тооцоог бид нар одоо л гаргаж чадаагүй шүү дээ. Хүнээ бол тоолж чадаад. Тий. Хүнээ арай их тоосон шүү дээ. Ер нь бол гэх мэтлэнгээр бүх юм дээр шинжлэх ухааны хандлага байх хэрэгтэй байна. Шинжлэх ухаан одоо ийм арга хандлагатай байхын тулд маш их юм мэдэх хэрэгтэй, маш их юм унших хэрэгтэй, маш их одоо тийм мэдээ үзий сонирхыг гэсэн тийм хүсэлтэй байх хэрэгтэй. Юуг л одоо төр засаг буруутаач гэдэг юм уу те. Эдээш нь ингэж байхаар өөрөөсөө эхлээд би одоо энэ чинээсээ одоо яаж эхлэх вэ? Шинэ одоо дөрөв хэлж штэ 8000 төгрөг гаргаад ингээд талбайгаа ургамлжуулчих. Ургамлжуулахад яг ямар ургамал хэрэгтэй вэ гэдгийг эхлээд судлах хэрэгтэй, мэдэх хэрэгтэй, мэржлийн хүнээс нь асуух хэрэгтэй. Бид нар татаж зулгаахгүй бол бас яг нэг тийм нэг хандлага байна л асуухгүй бол нэг өөртөөс нэг яадгүй нэг юм хоорондын завсар үүсчихсэн. Тэгэхээр иймэрхүү хандлагуудаас эсвэл ерөөсөө өөрийгөө л эхэлж өөрчлөх хэрэгтэй гэж би бодож байна. Тэгэхээр онон би санжин та хэд бол ерөнхийдөө ард иргэдийн оролцоотой ард иргэдийн яг дунд нь явж өөрөө бол нилээд одоо бас энэ байгаль орчны талаар бол бас үйл ажил явуулдаг шүү дээ. Тэгэхээр яг ажиглаж хахад одоо сая бол экологч маань хэлж байгаа нь ер нь өөрсдөө л ухамсарлах хэвээр. Тэгэхээр ухамсарлаж байгаа иргэд хэрвээ ухамсарлуулахын тулд ер нь яах хэвээр яг бодит ажил хийгээд амьдрал дээр явж байхад гол одоо өөрт чинь мэдрэгдсэн зүйлээ ямар арга замаар бид нар энэ олон нийт ард иргэд хувь хүмүүсийн хандлагыг өөрчилж чадах вэ? Иргэд маань бол яг хэд хуваагдчихад байна л да. Энэ дотор бол офисын ажил хийдэг хүмүүс, газар тариалангийн салбарынхан, уул уурхайн салбарынхан, залуучууд, хүүхдүүд гэдэг тийм. Тэгэхээр хүн болгон маань яг ямар ажил хийж байгаа, ямар амьдралын хэм маягтай ажиллаж байгаа гэдгээс хамаарат сэтгэлгээ нь бол үнэхээр өөр байна. Ялангуяа хүүхдүүд бол одоо бидний чинь нийт хүн амын маань 60 орчим хувийн залуучууд хүүхдүүд гэж байна. Тэгтэл энэ хүүхдүүд маань өнөөдөр ямар ч байгаль орчныхаа талаар мэдлэггүй өсөж байна, ойлголтгүй өсөж байна, байгаль дээр байж байгаа юм болгоны үн цэнийг ерөөсөө мэдэхгүй өсөж байна. Энэ маань бол бидний хамгийн аюул. Тийм ч утгаараа одоо байгаль орчны яам маань байгаль орчны боловсролын жил гэдэг энэ жил зарлаад маш эрчимтэй ард иргэдэд байгаль орчны боловсрол олохын чиглэлээр ажлууд хийж байна. За тэгээд офисын ажилчид бол жишээлбэл би одоо нэг офис цугаад гарахын хооронд би одоо яаж ч ногоо хөгжил хувь нэмрээ оруулах вэ гэж бодож байгаа бол тэр хүмүүс чинь ногоо офис гэж сайхан юм байж энэ офис дээр яаж байгаль орчинд ээлтэй амьдарч болох вэ? Яаж ажиллаа хийнгээрээ тэр хүн байгаль орчинд ээлтэй байх вэ гэдэг анхаарчны ойлголтыг авч бүрэн болцоотой. За хөдөө аж ахуйн салбар, газар тариалангийн салбарынхан бол тэр чигтээ байгаль орчинд ээлтэй ажил хийдэг хүмүүс байдаг. Тэгвэл бас хэдийгээр ээлтэй гэж байгаа болж байгалийн нөөц нөгөө хөрс гэдэг энэ ус гэдэг энэ нөөц баялагч ашиглаж байгаа тэрнийг үр ашиггүй ашиглаж байгаа юм хандлага айгүйх байдаг. Тэгэхээр одоо хөрсөө хамгаалж чадахгүй бол өнөөдөр жишээл тэр хүмүүс экологийн боловсролгүй хүмүүс л таарах гэдэг шүү дээ. Тэр дэлхийн дулаалын нөлөөллөөр одоо манай Монгол улсаа чинь хөрсөл ерөөсөн маш эрчим
зарчимтай одоо эх 10 жилд бол ер нь хүрсэхгүй болох нэ шимт хүрсэхгүй болох нь гэсэн юм хандлага ажиглаж байгаа. Өөрөөр хэлбэл байгаль цагуурын дулаалал нэг хэмээн дулаар л өнөөдөр Монгол улсын газар тариалангийн салбарт шууд 10% ураг зарцад алдахад хүрнэ. Бэлчээрийг шууд 20% оройтуулна. За тэгэхээр ингээд экологч эрдэмтний маань хэлснээр одоо яг хэд дөнгөж л одоо 5 градусын нэмэгдэл гэхэд л ерөөсөө Монгол хүмүүнч бай, дэлхийн нийтч бай ерөөсөө ямар ч ургамал урах болцоог болох нь шүү дээ. Тэгэхээр хүн чинь одоо юугаа идэж амьдрах уу, мал нь юугаа идэх үү те. За тэгэхээр яг тэр бэлчээрийн дороотл гэдэг юмыг бол зайлшгүй ярихаас аргагүй болсон. Өнөөдөр одоо шинжлэх ухааны үндэслэлтэй гэж ярьж байгаа энэ юмыг бол үнэхээр хэрэгжүүлэхэ болцсон. Одоо эртээр үед бол 12 3 дугаар зууны үед бол ерөөсөн Монгол улсын газар нутаг дээр байх ёстой малын тоотлогыг бол 10 сая, тэрнээс 5-аас 10 сая. Ерөөсө тэрнээс дээш байж болохгүй. Тэгэх юм бол бэлчээрийн талхагдал үүсээд ургамлын төрөл зүйлүүд багасаад экологийн дороотл үүснэ гэдгийг ухаантай өвөг дэц маань гаргацсан байдаг юм байна. Өнөөдөр Монгол улс маань одоо 40 сая гарцсан малтай тий. Үнэхээр ургамлан бүрхүүч байх болцоог болж байна. Ургамлан бүрхүүч байхгүйгаас болоод цас тогтоохгүй байна, зуд болж байна, хөрсний үржил шин байхгүй болж байна, хөрсөнд орох органик бодис байхгүй болж байна гэсэн үг. Тэр хэрээр бид нар өнөөдөр мал маанч тэр хүн маанч тэр наазахын хүнсний хэрэгцээг хангаж чадахгүй болох аюул нүүрлж гэнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр хүмүүс ерөөсөө энэ тэргүүн ээлжинд одоо үнэхээр мэдээлэлтэй болооч тий. Зөвхөн тэр нэг цонхны цаана амьдрал байна, миний машины дотор амьдрал байна, гэр дотор амьдрал байна гэхээс илүүтэй гадагшаа хараач, гадаад орчинд чи болоод шорон шуурга шуурж яхад хинэн ч тэр надаас хамаагүй надаас хол юм шиг ойлгож явдаг. Гэтэл тэр шорон шуурга гэдэг юм чинь үндсэндээ биднэрт гамшиг хэлээд нь штэ. Тэгээ ус бороо орохгүй байна, гол ширгэж гин. Энэ болгоны мэдээллийг аваач. Тэгээд хамгийн гол нь мэдээлэл авсныхаа дараа сэтгэлгээндээ өөрчлөлтийг оруулаач. Байгаа юм чинь байхгүй болж болно шүү л гэдгийг ойлгосоо гэж хэлнэ гэсэн санааг хэлж байгаа шиг. Ер нь өөрөө бол мэдж байгаа бах доктор. Ер нь бол миний санахад бас Ирланд, ер нь барууны орнуудад бол хүүхдэд насан туршийн боловсрал гэж байгаль орчны боловсралыг ерөнхийдөө зөвхөн дунд сургууль гэж зааглахгүй аль болох одоо бага насны хүүхдэд ер нь 4 нас хүртэл хүүхдийн бүх одоо тий одоо насан туршдаа авч одоо ой тоондоо суулгах тэр бүх одоо мэдлэг боловсрал хандлага бий болдог гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг яг энэ за бид нар бүр нэг наснаас нь байг юм а гэхэд ерөнхийдөө одоо бид нар энэ хүмүүс залуучуудыг ялангуяа бид нар ер нь байгаль орчны боловсралыг дэвшлэх чиглэлээр яаж одоо хандах хэрэгтэй юм болоо. Бусад улс орны зарим бас нэг авч болохоор ямар жишээг та хэлж чадах вэ? Би өөрийнхөө сурж исэн газар Шинэ Зеланд л та. Тэгээд ногоон баг Диважин гэдгээр дэлхийд алдартай. Тэгээд тэр улсын зүгээр энгийн хүний нүдээр ажиглаж яхад цэцэрлэгээс нь л эхэлт юм байл л та. Ер нь бол хүүхдийг те багаас нь цэцэрлэгээс нь ахуулаад амьтныг яаж хайрлах уу те байгаль дэлхийтэйгээ харьцах боломжийг нэх өгдөг. Тэгээд экскурс гэх юм уу те явган аялал, ногоон аялал тийм зүйлсийг бол их явуулаад тэр аяллыг хийж явах явцдаа тэр хичээлээ зааж идэг. Тэгэхээр нөгөө бодтойгоор сурч ийн гэсэн үг байхгүй. Тэгээд тэр дэлхийтэйгээ харьцаад үзсэн хүүхдүүд маань эргээд нөгөө хог хаяна гэсэн ойлголт л байхгүй. Хогийг хогийн савндал хаяна гэсэн ойлголттой. Хогоо бүр ангилж хаядаг. Тийм юу насан туршийн тийм хэв маяг, амьдралын хэв маягтай болчдөг. Тэгэхээр манад ч гэсэн цэцэрлэгээс нь дунд сургуулаас нь тэгээд байг гэхэд бас оюутан залуусд ч гэсэн энэ талаар бол нэлээд их тийм бодиттой сургалт өөрсөнд нь оролцоотой нөгөө өөрсдийнх нь оролцоотой сургалтыг явуулвал идэв үр дүнтэй ах л та. Тэгээ сая хоёр хүний ярьж байгаа хоёр оролцогчийн маань ярьжсэндээ ч гэсэн санал нэг байна. Ерөнхийдөө бол энэ тэнд те одоо ингээд судалгаа шинжилгээ хийж байгаа эсвэл бодит амьдрал дээр өөрийн гэсэн сайхан баялаг туршлагыг хоримтлуулж байгаа хүмүүс л их байна. Гэхдээ тэднээс хоорондоо тийм мэдээлэл солилцох боломж их хомс байд юм уу эсвэл болцоог байдгүй эсвэл мэддэггүй те. Тэгэхээр энэ мэдээллийг одоо магадгүй нэг тийм том датабейс байх ч юм уу те тийм датабейс бий болгоод тэрэнд төрөлжүүлээд те одоо жишээлбэл органик тэр ногоо тарих талтай яахын хог боловсруулах талтай яахын амьдралын хэв маягтай юуг анхаарах хэвтэй ингээд мэдээллийг төрөлжүүлж бас болох юм. Би экологичоор нэвтрүүлгээ төгсгөе гэж бодож байна. Ер нь бас үзэгчдэд өнөөдөр бас хэлж өгөхгүй. Өөр амьсгалын өөрчлөлтийн цаашдын төлөв байдлаар нь ямар байх вэ? Монгол улс орны нөлөөлөх байдлаараа. За ер нь Монгол улсын хувьд бол юу шүүд за би бол бодлогын нөлөө олон баримтчиг дээр ажиллаж байсан. Бодлогын хувьд бол манайх бол аюу сайн гарсан. Бодлогын хувьд бол одоо дээш нэ төр засгийн хувьд. Гол нь тэрийг ард түмэндээ хүргэх, ард түмэн нь өөрсдөө тэрийг ойлгоод амьдрал дээр хэрэгжүүлэх тэр л юм биднэрт дутагдаад байна л да. Тэрийг л одоо гол нь сайжруулах одоо тэр төр ард түмний холбоо гэдэх тэр юмыг нь л одоо илүү сайжруулах. Нөгөө талаар хүмүүс өөрсдөө бас маш их сэтгэл зүрх гарах хэрэгтэй байна. Жишээ нь одоо би хамгийн түрүү хэлжсэн энэ номыг орчуулах гад яхад бол тэр үед мэдээлэл материал маш муу байсан тий бага байсан. Тэгээ яг би ингээд зориглоод 2 жил өөртөө зориглоод энийг гаргасан. Тий
аль болох хүмүүст хүрэх гэж үзсэн тийм ээ. Тэгээд Монгол төр орчуулад би бол нэг ашиг олъё гэж бол бодоогүй хамгийн түрүүнд хэлэхэд бол жишээ нь одоо өдрийн сандал гэхэд би бараг 100-аад номыг зүгээр хандуулчихж байгаа байхгүй юу ингээд. Тэгэхэд л одоо л биний ном нэг л айлхтал явахгүй л байгаа штэ. Гэдэг маань өөрөө үзэгчд бас хүсэхгүй байна. Уншихгүй байна. Таны гэж бодохгүй байна. Тийм. Тэгээд яг уур амьсгал гэхэлэр нэг л хүнд тийм сэдвүүгээд ойлгоод ич магадгүй хол гэсэн тийм. За баярлалаа. Тэгэхээр үзэгчтэй бас хэлэхэд ногоон хөгжил нэвтрүүлгийн зүгээс бас ерөнхийдөө энэ одоо уур амьсгалын өөрчлөлтийн талаар хэрвээ үзэгч та бүхэн шинжилгээ ухааны үндэслэлтэй баталгаатай нотлохотой ийм одоо мэдээллийг авъя, таньж мэдье. Улс орныхоо уур амьсгалын өөрчлөлтөд одоо өртөж байгаа энэ сөрөг үр дагаварт та яаж хувь нэмэр оруулах вэ гэдэг магадгүй та одоогоор юу хийхээ мэдэхгүй байгаа бол энэ одоо номыг уншсаар танд бас нэгэн сэтэл одоо төрхөн дамжиггүй болов уу гэж ингэж бодож байна. Энэ 7 хоногийн дугаар өгөр өндөрлөж байна. Бүх дэлхийн байгаль хамгаалах өдөр зориулан явуулсан ногоон хөгжил нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаарыг анхааран үзсэн эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзъя. Баяр та.